Хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд өрнөсөн 7 хоногийн үйл явдлын тайван. Ерөнхийлөгчийн үйлдвэр үйлчилгээний Болгын зөвлөх дагаа баяр од тан эмийн болон ургамлын гаралтай цайны үйлдвэрт ажиллалаа. Амьдралыг ургуулах Органа брэнд хүнсний хувьсгалд нэгтлээ. Дусал бүрэн витамин, дархлаа нэмэх органик ундааг үйлдвэрлэгч Eco Juice компани хүнсний хувьсгалыг дэмжиж ажиллахаа илэрхийллээ. Эрүүл хоол үйлдвэрлэгч Monfoodland компани хүнсний хувьсгалд нэгтлээ. Ерөнхийлөгчийн үйлдвэр үйлчилгээний Болгын зөвлөх дагаа баяр чанарыг эрхэмлэгч Мөнхийн Болор компани үйлдвэрт ажиллаж санал хүсэлтийг нь сонслоо. Болор Impex компани хүнсний хувьсгалд нэгтлээ. Шавхагддаг биш төлждөг баялагийг Монгол хүн бүрт хүргэх Гэгэ Пүүз компани хүнсний хувьсгалд нэгтлээ. Ерөнхийлөгчийн үйлдвэр үйлчилгээний Болгын зөвлөх дагаа баяр CU Convenience сүлжээ дэлгүүрийн хоолны үйлдвэрт ажиллалаа.